За би өчигдөр асуусан Монгол улсын хөгжлийн 2025 оны төлөвлөгөө батлах тухай энэ дээр 1.7-1 дээр эрчим хүчний өртгийг цахилгааныг дулааныг өсгөх. За цахилгааныг тарифыг бол 64% өсгөх. Хэрэглэгчдэд одоо дулааны үнийг бол 28% өсгөнө гэж байна. Энэ дээр бол ганцхан чөлөөлсөн сайдын асуудал биш шүү дээ. Энэ парламент байгаа бүх гишүүд энэ эрх баригчид болон хамтарж байгаа бүх улсууд энэ дээр анхаарлаа хандуулаач. Энэ төрийн үндсэн зарчим бол аливаа шийдвэр төрийн шийдвэр гарахаас өмнө тухайн шийдвэрт өртөгдөх магадaltaй, эрх ашиг нь зөрчигдөх магадaltaй. Даахуу даахгүй гэдэг нь маргаантай байгаа тэр сегментүүдээс тэр секторудаас заавал консалт хийж асуугаа зөвлөлдөөд ярьдаг энэ төрийн зарчим байна. Та нар энийг хийсэн үү? Нэгдүгээр асуулт. Үндсэндээ иргэд өнөөдөр энэ дулааны захилгааны үнийг даах юм уу? Та нар төсөвт орж ирэхдээ 216 тэрбум төгрөг төрийн албан газруудын дулааныг нэмэхэд оруулаад ирсэн байгаа. Захилгаан дээр бас 26 тэрбум оруулаад ирсэн байна. Одоо яг ард иргэд жижиг дунд үйлдвэрлэгч, аж үйлдвэрлэгчид энэ дээр илгээрийг хэвтэх магадaltaй. Энийг яг баталгаажуулсан юм уу? Тэдний орлого ашгийн нэмэгдүүлэх боломж нь олгочоод энийг ярих хэрэгтэй. Ямар ч экспорт байхгүй. Тэр орчныг бүрдүүлээг. Бид ганцхан нүүрс зарж байгаа. Нэг орноос ганцхан бүтээгдэхүүнээс 100% хараат байгаа. Энэ орны тусгаар тогтмолч аюултай болсон. Тэрийг ярих байлаа. Зүгээр бусад аж үйлдвэрлэгч нар, жижиг дунд үйлдвэрлэгч нар өнөөдөр энэ дээр боломжтой гэж үзэж байгаа. Миний даах юм уу хамгийн гол нь. Би энийг эсэргүүцээгүй. Зүгээр даах юм уу? Үе шаттайгаар их боломж байгаагүй юу? Хамгийн гол нь эдийн засгийн амжиргааны энэ техникийн асуудлыг улс төрчин маягаар харин та нар шийдээд байгаа байхгүй шууд гүчиндэж байгаа байхгүй шууд шийдвэр гаргаж байгаа. Хамгийн гол нь энэ шийдвэр чи биелэх юм уу тэгээд ард иргэд яг тэр хугарааг ноёны нуруу гэдэг шиг энэ дийлэх юм уу? Хоёр зүйл дээр цохирж байна шүү. Мөнгө хүлээлт нь будаа болж байгаа. Өнөөдөр мөнгө хүлэгчдийн деважин болсон Монгол ороо. Өнөөдөр Монгол банкны хэдэн дарга нар нь мөнгө хүлэгчдийн төлөөллийн байгууллага шиг ажиллаж байгаа. Энэ байдлыг ярихаа болье. Дээр нэмээ захилгаан дулаан гэдэг асуудлыг өнөөдөр ярьсан уу тэдэнтэй 1.8 их 80 төгрөгийг дамжуулан зээлдэлтгээд авсан 93 оноос эхлээд авсан тэрний долларын ханшийн зүрэг өнөөдөр ард иргэдийн нуруун дээр тавьж байгаа ханшаа бариагүй Монгол банк засгийн газар энэ дээр хариуцлага байхгүй юу ямар ч хамаагүй юу хоёрт нь тендерийн энэ эрчим хүчний тендерүүдийг ямар их бүдлэн гардаг вэ энэ асуудлаа шийтгэхгүйгээр энэ зоосон мөнгөнийхөө энэ дарамтыг шууд ард иргэдийн нуруун дээр, аж үйлдвэрлэгчдийн нуруун дээр, жижиг дунд үйлдвэрлэгчийн нуруун дээр тавихад болж байгаа юм уу? Энэ захилгаан дулаан чи өслөө, маргааш, талх тарай, будаа, борцог, хуушур бүгд өснө. Энийг дийлэх юм уу? Энэ дээр судалгаа хийсэн үү? Тэр холбогд хүмүүстэй энэ яг энэ ачааллыг үүрэх нуруун дээр үүрэх хүмүүстэй зөвлөлдсөн үү? Тэднээс окей гэд хэлсэн юм уу? Би ийм хоёр асуултанда хариулт авъя. За ажлын хэсэг хаан үйг гишүү хариулъя. Нэмж салбарын сайд, чөөжлсрүүн сайд хариулна. За Ганбатар гишүүнтэй бол яг санал нийлж байгаа. Бид нар бас яг энэ цахилгаан дулааны үн нэмэгдтэй холбоотой асуудлаар бол одоо тэр хувийн өвчлөлтэй зүгэлдэх ёстой. За мөн одоо тэр иргэдтэйгээ зүгэлдэх ёстойгүй л таны бол зүвөө. А мөн баг багаар нэмэгдүүлэх ёстой гэдэгт ч бас санал нийлж байгаа. Тэгээ үйл ажиллагааны төлөвлөгөөс гадна бид нар бас төсөв хэлцэх ёстой. Төсөвдөр бол энэ татаасын асуудал, за үн нэмэгдэж байгаа асуудал бол орсон байгаа. Тэгээ яг тэр үед нөө яг өнөөдрийн байдлаар эрчим хүчний систем өөрөө 47 тэрбум төгрөгийн алдагдалтай ажиллаж байгаа. А алдагдлын тэгтээ бид нар бас менежментийг сайжруулах замаар за мөнгө компаниудын хооронд нийлүүлэх замаар бас шийдэх боломжууд бий гэж харж байгаа. Өнөөдөр Монголоос бусад бүх орн тэр гол түүхийдтэйгээ цахилгаан одоо үйлдвэрлэгч нэг компани бүтсээр ажилладаг. Манайх шиг ингээд тус тусдаа ол олон мянган хүмүүс ингээд тус тусна явуулж бүтсээр ажилладаг юм систем бол маш ховор. Тийм ч учраас бас алдагдал байдаг бах. За мөн хулгайч их байдаг бах. Энэ тал яг төсөв хэлсэж явах үедэр бол одоо чойжсрын сайдаас бол бид нар бас тайлбар авч нарийн мэдээлэл авах ёстой. А бидний өнөөдрийн асуудал бол төлөвлөгөө хэлсэж байгаа асууд байгаа. Тэгэхээр төсөвдөр бас яг энэ асуулыг илүү мэдээлэл авах нь зүйтэй гэж харж байгаа.
За цойчлсрын сайд нэмж хариулъя. За Ганбаатар даргын асуултанд хариулъя. Ганбаатар дарга уулн та бүд нар олон жил хамт их уралцууж байгаа. Уулн хариуцлагатай хүн ирсэн хэлсэн ярианаас буцдаггүй. Бас бодит байдлыг гоож ус төр хийдэггүй гайгүй хүн гэж би таныг дүгэлтэд явдаг. Харамсалтай энэ эрчим хүчний үн тариф сүүлийн 34 жилийн хугацаанд үе үеийн засгийн газар л үе үеийн эрх баригчид үе үеийн эрчим хүчний зохицуулах хорооны гишүүд маань цаг тухайд нэмэгдүүлэхгүй явсаар байгаад таны хэлээд байгаа хүндрэлүүд үүсцээ. 1.8 их найд дөрөвний урт хугацаатай зэйл байгаа нь үнэн. Яг өнөөдрийн байдлаар 539.6 тэрбум төгрөгийн богино хугацаатай өртөлбөртэй байгаа нь бас үнэн. 285 төгрөгөөр үйлдвэрлэлээ дамжуулаад түгээх хангах зардал нь гарч байгаа нь юу? Иргэдэд бол бид нэр 140 орчим төгрөгөөр борлуулж байгаа нь бас үнэн. Дулааны тухайд загуутсаж хариулъя. Чойжлсрын сайдын микрофоныг өгөө. Улаанбаатар хотын дулаан хангамжийн тухайд айл өрхөдөө 1 метр квадратыг бид нэр 506 төгрөгөөр борлуулж байгаа 1 метр сарын төлбөр. Яг өөрийнх нь өртөх бол 1300 орчим төгрөгтэй байна. Янз бүрийн шалтгаанууд бий. Зовлон ярил яриад байх юм бий. Гэхдээ яах юм удаа ингэж. Ингээд захиалгын эрчим хүчний тодорхой нэмэгдүүлэхгүй болвол одоо байгаа дулаан толбогцсон айлууд нь холбогдоод нэмж байгаа гэр хорол байгаа айлуудыг гэр хоролдоо бай. Энэ салбар нэмэлт дулаан толгохгүй. Захиалгын эрчим хүчин толгохгүй. Бусад усаар даа жоохон салбаруудыг дэмжихгүй. Боомлоод байгаад байна гэдэг энэ шийдлийн өмнө ирчихсэн байна. Тийм учраас эрчим хүчин зохицуулахаараа бүрэн эрхийнхээ хүрээнд ойрын өдрүүдэд эрчим хүч дулааны үнийг бол Улаанбаатар хотын дулаан улсын хэмжээнд эрчим хүчний үнийг нэмэгдүүлэх талаар эрчим хүчний үндэсний хураанд бол танилцуулах гин шаарлагдсан тохиолдолд засгийн газар улсыг хуралдах. За энэ дээр бас ажлын хэсэг мөн салбарын сайд их зөв ойлголт мэдээлэл өгөх ёстой. Өнөөдөр бид аливаа асуудлыг ярихдаа зөвхөн өнөөдрөө харж яриад болохгүй байна. Өнгөрсөн хугацаанд гарсан алдаа дутагдал хүндрэл бэрхшээл юу юм? Энийг өнөөдөр бид яаж шийдэх юм? Ирээдүйд энэ үн өртөг тариф зах зээлийн зарчмаараа бас эргэж буурах нөхцөл боломж нь яаж үүсэх юм гэдгийг жоохон алсын хараатай үүтэй шүү. Зөвхөн өнөөдөр шийдэгдэж байгаа өнөөдөр үн нэмээд зогсохж байгаа юм шиг ойлголт олон нийтэд бас өгч болохгүй. Цахилгаан хангамжийн үед, дулаан хангамжийн үед Монгол улс бүх төвшөндөө дутагдaltaй байгаа. Энэ дутагдлыг нөхөхийн тулд бидний алхам нэгтгэн энэ байх юм. Ирээдүйд энэ дутагдал нөхөгдсөний дараах нөхцөл байдал ийм болох юма гэдгийг бодиттой тайлбарлаж ярих нь зүйтэй. А гэхдээ эдгээр асуудал шийдэгдэхдээ парламентийн төвшөнд, улс төрийн намын бүлгүүд хоорондын зөвшөлтслэхийн үндсэн дээр эцэлэн шийдэгдэх ёстой шүү гэдгийг бас хэлэх нь зүйтэй баха. За сайн хүүгийн Ганбаатар гүшүүн тодруулга. Тодруулж өсөө. Тэгээ энэ дээр гаагийн дарга энэ дээр юу ороод ирсэн байлээ шүү. Бүр 9-р хуудсан дээр бол 64% цахилгаан нэмнэ, 28% дулаан нэмнэ гэд. Тэгээд улсын төсөв дээр бол төсөвт байгууллагуудын дулаан захиалгааныг нэмэгдүүлэх төлбөрийн төслийг оруулад ирсэн байгаа. Энэ бол бүр хөтөлбөр төсөл төлгөө ярьж байгаа ч гэсэндээ төсөвт ингээ мөнгөөр ороод ирсэн. А хоёрдугаарт за яг хөө хариуцж байгаа сайдтай ярихаас илүү би яг энэ дээр хурлын дарга хэлдэг шиг энэ дээр ингээ зөвшөөрөл бий болох хэрэгтэй. Би ард иргэдийн зовлон бэрхшээлийг л төлөөлж ярих хэрэгтэй үүрэгтэй хүн шүү дээ. Тэгэхээр энэ дээр 1.8 их найд төгрөгний тэр дамжуулан зээлдэлтийн тэр ханшийн зөрүүг өнөөдөр ард түмний нуруунд шуур тавьж болох уу? Эндээс ихэнхийн 80% нь төрийн өмчин компаниуд авсан байгаа. Тэднүүсийн менежментийн алдаануудыг өнөөдөр ард иргэдээр шууд тавьж болох уу гэдэг асуултыг яриад энэ болгоныгоо цэгцэлж ярьжээж дараа нь үе шаттай ярина. Хоёрдугаар хамгийн гол зүйл бол ард иргэдийг бизнестэй орлоготой болчиход энэ тухай. За